Цагаар мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт хөдөлмөр эрхлэлттэй холбоотой асуудлаар цуврал сурвалжлага хүргэж байгаа. Оюутан залуус мэрэгжил сонгохдоо судалгаа хийхгүй байгаа нь төгсөөд мэрэгжлээрээ ажиллаж чадахгүй байх гол шалтгаан болж байна. Тиймээс энэ удаад манай улсад хамгийн эрэлттэй болон илүүдэлтэй мэрэгжлийн талаар бид сурвалжиллаа. Монгол улсад хөдөлмөрийн зах зээл дээр ойрын 5 жилд эрэлттэй байх мэрэгжлийн жагсаалтад санхүүгийн ажилтан, механик инженер, хүнсний технологч, ихэмч гэсэн мэрэгчлүүд жагсаж байна. Тэгвэл хөдөлмөрийн зах зээл дээр илүүдэлтэй байгаа мэрэгжилд сэтгүүлч, нийгэм судлаач, бизнесийн удирдлага, багш зэрэг мэрэгчлүүд орж байна. Тухайн онд хомсдолтой байсан ажил мэрэгчлийг одоо ажлын байраа гэсэн үг шүү дээ. Ажлын байрыг тодруулахад дэд боловсрол саарцсан мэрэгчлүүдийн хувьд мөн л хөргөлтийн инженер, механикч инженер, нэгтлэн бодогч, гэр зэрэг мэрэгчлүүдийн ихэнх эзэлжсэн бол мэрэгжлийн боловсролын шаардах мэрэгчлүүдийн хувьд засалтын шагнал, гагнуурчин, шаварчин, эмзэгч гэдэг мэрэгчлүүд илүү хамсалтай гэж ажиллахчд хэлсэн байдаг. Ажил хаягч иргэдийн хувьд ажлын байр хангалттай байгаа ч цалин хөлсний хувьд хүлэн зөвшөөрөх боломжгүй байдаг гэдгийг хэлж байсан юм. Тухайлбал багш мэрэгжилтэд боловсон хүчин их байгаа ч цалин бага гэсэн шалтгаанаар хувийн бизнес эрхлэх өөр мэрэгчлэр сурах зэрэг тохиолдол их байгаамаа. Би ногоон байгууламж инженер мэрэгчлэлтэй. Миний мэрэгчлийн хувьд ажлын байр үндэ дутмаг гэдэг. За ер нь удаж энэ 2 жил лаг болчихсгүй л дээ шүү дээ. Тэгээд ажлын байр байсантсан ер нь санхүүгийн хувьд жоохон боо цалин өгнө маш таарав. Ажилд ороход үндсэндээ багшийн мэрэгжлийн цалин жоохон бага учраас бас яг мэрэгжлэрээ ажиллах гэхээр бас тэр талаараа тулгумж байгаа асуудал нь тэр л болж өгч байгаа. Уга одоо тэгээ нэг шинээр төгсөн хүмүүсийн чинь заавал юу гэх юм бэ шүү дээ. 2-3 жил ажилласан байх хэрэгтэй л гээд нөгөө төгссөн хүмүүсийн чинь тэгэж хэлээд байгаа юм. Тэгээд дөнгө төгсөж байгаа хүмүүс чинь аанаа чи яаж ажиллах вэ? Тим их бэрхшил их байх юм уу хүмүүсүүдээ? За би яг мэрэгжлэрээ ажиллах гэхээр яг манай яг гадаад худалдааны чиглэлээр ажиллахад болгоотандаа ажлын туршлага шаардсан байдаг. Өнгөрсөн жил бас би өнгөрсөн жил төгсөж ирсэн байхгүй юу? Тэгээд өнгөрсөн жил төгсөж ирээд яг мэрэгжлэрээ ажиллах гэдэг айгүй их ажлын байр хайсан. Тэгээд ер нь бүгд цаах уу бүтлгүүдээ. Сүүлийн жилүүдэд ажил олгогчид ажил хайж байгаа иргэдээс мэдлэг боловсрал гэхээс илүү хувь хүний төлөвшөл, хандлах хүмүүжлийг хардаг болсон гэдгийг хэлж байла. Хэдийгээр олон улсад суралцаж мэдлэг боловсралаа дээшлүүлсэн ч тухайн хүний хандлага буруу тохиолдолд ажил олгох боломжгүйд хүрдэг байна. Ер нь бол одоо бас ажил олгогчдын нэг нийтлэг давлгаа өгсөн байгаа. Зөв хүнийг, зөв хандлагыг ажиллах үед одоо нэн тэргүүнд тавьдаг болсон. Үнтэй холбоотойгоор одоо юу гэдэг нь зөвлөөр ур чадварын энэ чадварууд одоо харилцаа, хандлага, за дээрэс нь багаар ажиллах, за дээрэс нь юу гэдэг нь бусдыг халамжлах ч гэдэг юм иймэрхүү 10 одоо чадварыг бол бид бүхэн нэрлэлцгийг орчуулад гаргацсан байгаа. Тэгэхээр энэ ур чадварууд нь цаашдаа хүнийг хөдөлмөрийн сал зах зээл гарах, за дээрэс нь ажлын байр дээр дэвших, тийм ажлын байр болсноо сэлгэх ч гэдэг юм иймэрхүү ур чадваруудад бол айгүй зайлшгүй чухал болсон байна. Салбарынхны хийсэн судалгаагаар ихтэй сургууль төгсөгчдийн 60% нь бизнесийн удирдлага, багш, боловсрал судлал, ангаах ухаан, бүх төрлийн инженер мэрэгчлэр төгсөж байна. Тиймээс ерөнхий боловсралтын сургууль төгсөгчдөд мэрэгжил сонгоход нь зөвлөн туслах, ирээдүйд эрэлттэй, төгсөөд ажлын байртай байх мэрэгжил эзэмшихэд чиглүүлэх хөшүүрэг чухал юм аа.